Өнөөдөр улсын хурлын гишүүн Загтхүүгийн Наран Туяа өргөн хэрэглээний баравдаг түүний үнэ хэрхэн өсөж байгаа талаар худалдаа эрхлэгчтэй уулзсан судалгаа хийлээ. Мах 6800, 500 авцгаая юу? Сулн аа. Тэгээд аха. Би энэ махны үн ер нь хэр нэмэгдэж байна? Махны үн цааны сэлтэй бол нэмэгдсэн юм аа л. Ер нь бол одоо нэг ийм үйл ажилтай байна шүү дээ. Тийм үү? Аа хэдэр нэмэгдсэн? Энэ чинь оны юм чи 3000 гэдтэйс тээ. Тийм. 5 гарсан байгаа ч. Ер нь махны үн жоохон нэмэгдсэн сая. Нэмэгдсэн. Нэмэгдсэн аа. Хэд байсна хэд болчоо? Өөр чинь нэг 4000 4 хагас махстай байсан ч одоо 5 гараад байна. 5 2 3. 1 2 3 нэмэгдсэн. Хизэнээс ингэ нэмэгдчихөө. Одоо нэг 14 онд айгуясан 7 өдрийн өмнө айгуу. Өнөөдөр хүчит шанхар захаар орж өргөн хэрэглээний хүнсний баралтыг түүний үнэхээр зэрэг нэмэгдсэн талаар хэрэгдлээ уулзлаа. Өөрөө бас худалдан авах хэрэг ялмаар байна. Махсу хуурил бусад бараа зарж байгаа хүмүүстэй уулзлаа. Үнэхээр энэ бензин шатхуу нэмсэн, татвар нэмснээс холбоотойгоор компаниуд бол бараануудынхаа үнийг бол нэмсэн байна. Жишээлхэн бол урилгын үнэ бол 1 кг үйлдвэрүүдээс хамаарал 920 төгрөгөөр нэмсэн байна. Мах бол 500-аас 1000 төгрөгөөр нэмсэн байна. Хүчит шинхэр захад үн ханш ийм байсан бол Баянзүрх захад ямархуу байгаадаа танилцахаар очисан юм аа. Импортоор оруулж ирдэг жимс ногоо, хүнсний ногоо, нарийн ногоо нэг үнэ бол нэлээ нэмэгдсэн байна. Энэ хоёр шалтгаантай юм байна. Нэгдүгээр ханшийн зөрүүгээс болж бас нэмэгдэж байна гэж байна. Хоёрдугаарт бас одоо цагаан сард өгч байгаа хятад улсад нөгөө цагаан сарын амралт гэдээ явчиж байгаа учраас тэн дээрээс нийлүүлж байгаа нийлүүлтийн хэмжээ бас уурсантай холбоотой нэмэгдэл байна гэж одоо зарж байгаа худалдаачид бол ярьж байна. Махны тухайд бол жижиг жижгээр бас өдөрт нэг 2-300, 200-300-аар бол нэмэгдээд байгаа маань. Тухайлбал бид өчигдөр гэхэд хоньны мах 4200-аар зарагдчихсан бол өнөөдөр 4200-аар зарагдчихсан бол өнөөдөр 4600-аар ярьж байна. Үнэ хэлж байгаа юм байна. Бүхий мах 5500-аар өчигдөр зарчихсан бол өнөөдөр 5800-аар зарагдчихж байна гэж байна. Бензин шатхууны одоо өсөлтийн үнэ бол яг өнөөдрийн байдлаар шууд үнэнд бол харахан их нөлөөлсөн гэж хэлэх бол боломжгүй байл. Хөдөө орон нутгийн хүмүүсийн махаа нийлүүлж чадахгүй байгаагийн гол шалтгаан нь зул болж байгаа, хүндрэлтэй, хүүтэрж байгаа, цаг өндөрж байгаатай холбоотойгоор ерөнхийд нь ачиж авчирж байгаа нийлүүлэлт багасж байгаа. Нөгөөтэйгөө нөгөө ямаа адуу хоёрын гадуур хятадууд чэнжийн шугамаараа авчиж байгаа болохоор энэ захууд дээр бас авчир зархаа тэргээрээ зарчаад байгаа юм байна. Яг өнөөдрийн байдлаар шатхууны үн болоо татврын нэмэгдэлтэй холбоотойгоор өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн огцон нэмэгдээгүй ч өдөр өдөрт мах болон махан төрлийн бүтээгдэхүүний үн 500-аас 1000 төгрөгөөр харин гурил будааны үн 90-150 төгрөгөөр нэмэгдэж байгаа гэдгийг худалдаа эрхлэгчид хэлж байсан юм а. Мөн худалдаа эрхлэгчид цаанаасаа үн нэмэгдэж байгаа учраас бид үнэ нэмэхээс аргагүй, бидний хувьд үн нэмэгдлээгээд ашиг нэмэгдэж байгаа зүйл байхгүй гэдгийг хэлж байсан юм а.